Артуза үзүүлж байна. Номын тухай буу хаал. Зохиолч Ботын Лавгсрын хүний өр. Хишгээ эзгүүрч хоосорсон зуслангийнхан бөөрөн дээр ирж дөрөв молтлоо. Манай гэрийн бууц энэ л хавьд байх ёстой дээ хэмээ сансаар морио хөдлөн сахлаг ургасан шарилжин дундуур туучин хэсэг явлаа. Аргагүй л зөв хайжээ. Гэрийнхэн бөөр чанхан мөн байв. Тэрээр бууцаа хармагц дөрсөн гэрийнхэн хаалгыг татаад орчих гэж байгаа шиг. Ороод очиход ээж нь барьсан шинага алдах дөхөн өөр рүү нь ухас гэж аав нь шимт суусан наримлаа хоймрынхан ширээн дээр тэв дөхөн тайвангаа бэлхэн зэлсэн ханцугаа яран өмсөж нэг их хүндтэй зочин ухтах мэт хоолоогоо засан ёсрахуун аргагүй тосоод ирэх шиг. Гэрийнхэн баруун хаяанд зүйлдтэй ширин үгүүрдэх үхрийн арыг шижигнэн хөөсөж тогон дээр бүрхээр шалавч ухсраатай ариг цагааны үнээр цангиж байх мэт санагдаж сэтгэл нь хөөрн догдолсноо урагши аран алхад морин хойш шангаан саадуулав. Бууцаан тойрж үзлээ. Нилээд зайду лодоогоан бууц харагдана. Хичгэн энэ удаа лодоогоохыг зорж байгаа бодлоо. Лодоогоо эрүүл байх нь ховор. Алга болж болж эрэхтэй оройн цорхоо бүрхэт албаа нуулж гандаж цайрсан улан одончуудаа илэ дэрвүүлэнгүйхээр амтин ирнэ. Үнэн зэл хоттой хон дундуур туучаад гарахасч боцохгүй хянцтай. Хотон дундуур мориныхан амнаас хөөс сахируулан дуулах айдан давхна. Инхүү цогтуу ирж авааг нь харсан хүүхэд бид гэр руугаа гүйлдэн. Лодоогоо хамгийн түрүүнл. Өнөө навсгар им хаан байна. Ингээд өөрөө хэрэг бүтээж яваад ирсэн хүн шиг ажилгүй өнхөөгөөр нь дуудан хашгарч авгаа үхтэй гөрмөлч өдрөөр ороолгон. Манай айлынхаас хамгийн ахмад нь байсан болоод ч дэрүү өвгийн үгнээс харин гардгүйсэн. Эндэр үед би лодоогоогаас өнгөлцгий хагартлаа. Жавзангуй агч гэсэн нөхрөө эзгүй хагуур хараач загандгаасан ч дэрүү их муухан гэж сандаг байж. Одоо тэхнээ гурайн гурван ачиг нь тээж төрүүлсэн бэрн болчихсон явдаг. Санч юм да. Алтайхан энэ уужим жаалганд ганц манай хадмынхал эзэн болж үлдчихтээ. Зоригтын аав агсанч гэсэн ухаантай хүн. Одоо ээжийг нь насны эцэст жиргаж явна гэдэгч үнэн шүү. Ёстой сайхан буурлууд харин энэ хавьд арилж хэзээж боломгүй буцалж байсан амьдрал. Дамрын адгийн сүүн завуудыг тойрсон цагаан гэрүүдээс энд нэг юм чалах. Тэр үед энэ зосон дээр ярьж хөөж дуулж хурдан найрлаж хоримлож заримдаа лодоогоо шиг агсан тавьж хоорондоо хэрэлтэн нэгийг гондоож зовоож хайрлаж инхрилж явсан тэр хүмүүс ч одоо алга. Айлхан зүгтээ одсон юм бол одоо бодоод байх нь тэр хүмүүсийн нилээд нь хаач байхгүй болсон байцаа. Манайхан мөн ч олон гэрээрээ цусдагсан. Намартаа найр хором зундаа хадлан үс сайн сүний ажил тасрахгүй. Айл бүхэн тогоо нэрнэ. Хамжилцах ихч дүүгүй айлын ганц охин надад олон тогооны ус авах хэцүү. 4-6 хувингаар сэлгүүлэн зэрэг зүүн. Тэхэд жалцвал тус болно. Үнэн зэлийн минь бөөр энүүхэн энд байна. Энд ч ёстой нэг бужигнаж байж. Хүүхдүүд бид ижидээ үнэн эвлгэж тугал татаад л тугал болгон их руугаа тэлүүлээд л. Ээжүүд үнэгээ зэрэг зэрэг сахаар сөр сөр хийсэн чимээ зэрэг зэрэг шаагаад хөгжмөл их чиглээд байх шиг. Хүүхнүүд өөр хоорондоо шимэлдэн жиг жоох хилсэн инээд сүү хоёр хальгиж байдагсан. Аа маань нэг удаа үнэн хилний хажуугаар хөрөн долгоон зөвдөн хөндөйгөө тагаад хөөшлөн. Хүний байхын чамтайгаа сэтгэл юунда даслаада хэмээн эсгэрэнгээ хадруулсаар өнгөрөхөд максарма өгч ээжийг тандан. Батма чи өвгнийг битгий хэлний хажуугаар уурга барьж суналцаад бай гэж захиач. Тана өвгнийг ингэж эсгэрээд байхаар миний уушиг зүрх амар гарчих гээд хэцүү юм. Ингээд ээжтэй хойлоо хөөрөлтөж байж үлээ.
Би тэрхэн үедээ учрыг нь сайн олоогүйч одоо хүртэл мартсангүй. Мөн ч сайхан байж дээ. Намайг ижид үнэ эвлэн инэл хав зогсож байхад аав морныхан хурдаар дахин гэж сугнаас минь өргөн тэвэрч дүүрээд морныхан харг үхээр давхтагсан. Ингээд эмээгийн боломжгүй дамшиг хүүхдийн сог ханцлах нь ингээхдөө ард нь халтхан сонстоод хоцорно. Харин миний бол ёстой баханаж аав дахвай дагаарай, дахвай дагаарай ингээж ашгарна. Аав ээж хоёр минь нутаг орноо дандаа л ярьж өгүүлдэг нь аргагүй юм. Эндээд маань нутаг осондаа байсансан бол энэ сайхан орон дэлхий ингэж эзгүүрэхгүй байсан ч юм билээ. Ижгэ ингэж бодсоор мориндоо дөрөөлөө. Цай зуур болоод хадминдаа хүрчгэн. Төрүүлээд явуулсан нөхөр хөөгтүүд дээр очин гээс оромтой сайхан байвч түүний хажуугаар сэтгэл нэг л таагүй тэнгигэлцэн. Тэр үед жалцвийн дуулдаг байсан. Салаа үртэй ооныгоо шарахтуулж битгий намнаарэ. Ингээсэн айзам санаанд нь орж тэр дууны үг ай сэтгэлд аль эрт үссэн шарахыг нь сэтрээн. Жалцуу имэг тэр жаахан гүг хишгэ хар нэлгаасаа таньдаг байлаа. Айл бүхэн л ээлж дугааргүй ураг ариулж аргал хормолон дөгүүлж чадлыгын хэрээр айл сагалт татуус өргөж явна. Жалцуу тухлын зээлийн юр хаан л бол хаан унтаад өгнө. Үнэ мөрхөр ээж намайг дуудаж байна. Би ээжтэй очий тоо гэд туглын зэл рүү гүйчихнэ. Заримдаа үнсэн дээр унтчихсан ч юм уу цэгийн эсэн саарлын босож ирнэ. Иймэл нэг өрөвдөж хайрлам ер нь хүний тэр тусмаа их хүний инхрэлэл хайр дутагдсан хүү байсан юм. 14 тав хүрсэн оноож өргөн дөндөлөг юм уу уурга заримдаа бүр гансны модыг өртөл морь болгож унаад дээр дээр хараагаад гуйя алгадан ио жио гэх юм уу эсвэл өнөх солоо эвэртэй ооныгоо гэж дахин дахин дуулаад л дахиж явна. Хүүхдүүд түүнийг жалцаг гэж дооглоно. Жалцав нэг л мэдгэд модон морь унаж дахихтэй болоод би нанчин гахай гүлэм мөнгөн бааврта хэмэл товурта мөнгөн хазаар авна тэгээд нэглийн даргын охин гамаг авцсан гэж ярьдаг болсон байлаа. Энийг нь хийх ажилгүй хүмүүс дахин дахин яруулж илгээх хүчтэй хөөрөлдөнө. Гама их жалцвын тэр яриаг сонсоод дэлбэртлээ уурлна. Жалцв гэдгээ болоод энэ мо жалцах бошиг хүн өхөөсэй гэж загнана. Уулн гама ихч их хөөрхөн ачтайсан. Гэтэл жалцвын нэрийг сонсохоор бол хөмсгөн хатраад гэн. Нэг удаа намаа гама ихчийн сууж байхад жалцв ороод ирв. Тэгтэлч гама ихч хориос нь хар гүхрээ юм орж ирсэнэ. Энэ мо өвчтнэс болж намайг амтай болгоно жалцвын авга гэх юм сая бас л баахан юмнууд ингээд чарлан хашгирч галын халуун хаачаар нуруунд дурн татаад автал хавирган хэрзээсэн торонхоо бийн атралтан суун тусаад явчихлаа. Бид эсэлгүй болооч гэж хашгираад гараа байдгаараа алдлан чанга ихч нь ойлж ялаа. Үндэ би тэр үед хүн хүнээ ингээд л хайр наргүй зодож болдог юм чинэ санаалгүй явчтээ. Тиймээс ч энэний дэргэд лодогоон гөрмөл өчөдөр юуч биш бодогдов. Тэгсэн чинь харин нуруун тэсгийн харахгүй хорссон бололтой шаргандаа эмзэглэн ярваасан чихтэй жалцав над руу гарч. Чи юундаа ойлоод байгаа юм бэ? Миний гама ямар чамаг зодоо юу? Ингээж зандарсан ч царай зүс нь харахын аргагүй шанаад байна. Уудсан ч үгүй нуруун дээгүүр нь цэврүүн нүд үсэд ирлээ. Уруулн өмгөнөн өвдсөндөө жижиг жишүүлсэн балг балгаар асгарна. Намаг байж цөхөн бөөг хармагцаа гинэд зөөлөрч. Ахан өнөөшн ижийнхэн өөр тунтна. Би их олон ээжтэй, над шиг олон ээжтэй хөгөт байхгүй. Чимүү бол ганцхан ээжтэй шүү дээ. Ингээд энэ хайтлаа. Ижийнхэн өөр тунтна гэдэг нь зэлэн дээр унтна гэсэн үг. Олон ээжтэй гэдэг нь үнэнүүд хэлсэн тэр. Ээжгөө болохоор жалцвыг өмөр хүн үгүй. Өөрийнх нь хилээд байгаа тэр олон ээж нь ингэж явааг нь мэдэг өштэй. Гамагийн ээж нарангуй шагшран гацалж, нуруунд тус төрхөн. Тэгтэл жалцв тосоож гүйц төрхөлөлгүй ухасхийн басад. Салаа өвөртэй ооныгоо шарахтуулж битгийн намнараа хэмээн цангнуулан дуулсаар тоомгийн тал тийш гүгээд явчихав. Тэгэд бид димийл хойноос нь харсаар хозоргоод хэдэн жилийн өмнө нарангуйн өгсөн ямбу замсны тамраг дэрүүн дэрвсээр газар тэнгэрийг савлахсаар гараад явчих шиг болсон сан.
Нарангуй. Хар яату чин ядарсан амтныг задаад аяг халуун сүвж ойж уусангүй. Ингээж өглөн тоготой хөрсөн сүүнээс нь шангаар хутгаад хойноос нь залбирн өргөлөө. Гама ихч гэрийнхэн сүдэрд азхан дээр суугаад үсэг гэж урдихаараа хэлээд би үсээ сануулсангүй. Дэм илж алцсан тухай сонссноо бодцоо. Тэр үед жалцын эзэг нь энэ улаан хамарт дүндэл юм шүү дээ. Хүм утаанд нь. Ихийг нь хүүхэд олмогц орохчихсан юм. Жамад юу гэж хэлсэн гэж саннаа. Би чамд сайн болоогүй. Харин хөөрхөн чинь болж л хэсэг холбогцсон чам шиг сайхан хүүхэн ганц үгэнтэй нөхөрт гарахд заяан цаад болохгүй. Миний хүүхдэл гэж хүнд битгий ярьж үзээрэй. Ингээд захад 10 янчаа сарвасын юм гэдэг. Үүлийн үргэж үсний үзвэрээс нарийн гэдэг нь энэ байгаад. Үүлийн үрсэх юу байх вэ? Амар гоон мал хөрөнгөнд л болсон хэрэг. Тэгээд л энэ дорсгоо дагмтай гэрэлсэн юм. Хойд эцэг нь муу жамаг хүүхдтэй гэж ад үзээд давааны хойд руу нэг настай хүнд хүчээр өгсөнсөн. Тэр үед жама баг байсан. Байсгээд л энэ муугаа үүрээд гүгээд ирэхлээр нь хойд эцэг нь занаг загнаад л хүргээд өгчихнө. Нэг намар бас л энэ муугаа үүрээд тезэргийн даваан дээр гараад ирж шүний харгуй замаасаа жаахан гадсан юм болоо да зайлвал. Мара сагсан анчинд буг гараад ирлээ гэж андуураад гохоод арчихсан юм гэнлээ. Найлах хамтан таг харам хошин буга дуурж ихийн унаад өгөхөөр сүнсэ зайтал айгаа бидтэй. Угаангүй хөвдөж байсан юм гэдэг. Хэдсэн хүмүүсийн гайгаар л юм болсон амтандаа хөөрхи. Гэлцсгийг нь би олонтаа сонссон байлээ. Жалцав тэр өдрөөс хойш манай хотонд эргэж ирсэнгүй. Би өглөөнийхөө өрмийг жалцавд өгөх гэж өдөр болгон хадгалах боловч энхүү алга болов. Сэртангуйг морь залуулаад эргэхлээр ультаар улаан дүндлийн морийг усална гэж байна гин. Арц гач хэлээ аамин гэж мөндөө хөөй гэцгээж дуултна. Жалцав сагалтынхаа айлаар. Манай авгаа надад айртай болоод зодсон юм. 20 насаа өмнө шархан эдгэн хадам ээж аав хоёр хот орж бид хоёрын хормын имийг бэлдэх гээд явсан гэж явна хэмээн дуулддагсан. Тэр өдрөөс хойш хэд хоногийн дараа оройн сам нар лодогоо мориндоо ташуур үгэн харгүйхээрээ ирж явна харагдлаа. Лодон ихнэр жавцсангаа өвгнөөсөө айгаа дэрэгдэн амангадгүй араар нь амандаа орсноо хараадаг зангараа. Салбага над морь айрлахгүй тэр дахиж яваа гинэ. Энэ үндэ таасан адгуу сүртэл зовлонтой шүү. Буудулсан илээ шиг амтын хүнээс ч хийчихгүй бас л өнөөх амсгар минжиг ихээс ирж яваагаас зайлахгүй дээ. Айрхтай л газар бол охин сүвттэй амтыг ялах биш. Ийм үү амд явахаас сайн үх гэж далд ороод өгдөг болоосэ зүгээр. Харал зөвхөл урсгаж байтал лодоогоо уян дээрээч буулгүй шууд зэлэн дээр дахиж ирсэн мориносо буулгүй мэгшин байж. Хүй, энэ тамины үнө мучин өнгөрч гисэн гинэ. Ингээд үүдэн шидгүй улаан бойл болсон амаа байдгаараа ангаан ярваж ярваж мэгшиж гарав. Хэлсэн үгнийхэн учрыг сайтар олоогүй байсан хүүхнүүд царайг нь хараад хөөрлөлөө. Тэгтэл гама гэж. Хин гинэ лодоогоо жалцав. Хэмэн дуу алдсна таг болов. Түүнээс өөр хинч дуурсангүй. Тэрөөрөө манайхан нэг л тавгүй дууч гарахгүй дүнсгэр байцгаа. Би дотроо тогоо нэрхэд уусаа авалцаж өөх хүнгүй боллоо доо. Ганц өглөөнийхөө өрмөгч болсон өгч чадсангүй гэж бодсон сон. Миний л мэдхийн инхээсээ хар нэлхараа хозарсан тэр өмчингүүг эрэмдэг зэрэмдэг болсноос хойш ганц удаач болов. Нялх зулааг нь өнөрлөн халан нэлгэндээ тэмэрч доторыг нь дэвдээсэн хүн гараагүй. Уг нь хүн болгон л зарж, хүн болгон л хөөрхилдөгсөн. Түүнд жин үний юм өгүүлэгдгээс гамагийн үнэн голоосоо урлан зодтон таатай санагддаг байсан юм биш байгаа та. Энэ тухай санаанд орох болгонд л сэтгэл өндөрлөлдөг. Ингээд л одоо бодоход нутгийнхаа хүн болгонд л өгүүлэгддэг байжээ. Өөр хэнийг ч тэгж өгүүлж дурсдаггүй хэрнээ ганцхан түүний тусыг өгүүлж дурсдаг байсан шүү дээ. Одоо ингээд бодоод байх нь жалтсан мөн. Чи өөрийнхөө төлөө энэ газар дэлхий дээр хүн болж төрөөгүй. Зөвхөн бусдын төлөө л төрж
хүнд тус өрөх гэж энэ хорвоод мэдлсэн мэт санагдлаа. Тэр үед хүмүүсийн ямар газар даахгүй гэвчтэй. Ядахтаа нэг хор хүрсэн болоосаа даа гэж гашуудан хэлсэн үг надад. Ямар газар даахгүй гэвчтэй. Бидэнд хор хүртлэе тус болохгүй дээ гэж хэлсэн шиг санагддагсан. Харин одоо яригцүүлэхэд хүн хүндээ өгүүлэгдэх шиг сайхан юм хаа байх вэ? Ер нь чи босад өгүүлэгдэх л гэж төрсэн юм шиг санагдаад ирлээ гэж. Манай алтан энэ жилд хүн өвд болж л байсан. Олонроо хойноос нь өвж гашуудан ястаг төртөөл гаргадаг. Харин чам шиг хүн бүхэнд тэгтлээ их өгүүлэгдэж байсан билүү үгүй билүү. Жалцав тэгэхэд гамаага санаад байна. Гамаада очно. Ингээд л дүндлийн хотноос гүгээд явсан гэдэг. Тэгээд л зондоо эрдтэй рүү хиддуудын эртний чулуу хааж тэсэлгээ хийсэн хонгор руу харуултаж унаад л тэр чигээрээ өнгөрсөн байсан гэвэл. Тэгэхэд харин дүндлгүй ажилтсыг тэр хонгор руу нь оруулж тагаад чулуу дэрлүүлсэн гэж дуулдсан. Тэр цагаас хойш манайхан түүний ойдсан хонгорын хажуугаар гарах тоолноогоор чулуу хийдэг болсон. Гама ихч гэсэн хотын сургууд явахаар аавынхаа машинаар явж байхдаа атга дөрөн цагаан чулуу хийсэн билээ. Тэр өдрөөс хойш л би гама ихчд урдих шиг сайн байдаг болов. Жалцвыг нутгийнх нь нэг охин мартаагүй яваг бодоход манай энэ алтан голынхан бүгдээрээ л мартаагүй яваа нь магад. Хишгэ инхүү бодсоор явтал жалцвын хонгорд тулаад ирсэн байлаа. Гама ихч намайг нутгтаа очно хилж захиахан байна уу гэхэд төрсөн дүгийхээрээ ороод ирээрэй гэгүй мөртлөө жалцмын хонгор дөртөл чолоо нэмэрээгээ загсныг санаад жолоогоо дотов. Жалцмын хонгор чолоогоор дөөрж шарах шиг харагддаг энэ хэсэг газар нэлхийн цулаа шиг битүүрэн өвс ногоо ургажээ. Хэшгэ бит хэдийгээр янз янзаар амьдарч урт богн наслаач гэсэн энэ сайхан нутгийнхан хөрсөн дээр унаж ус наас нь унаж нэг хэсэг цагийг нь эзэлж дүрсэн л хүүхдүүдтэй. Ингээж бодсоор морин дүдөр болов. Цай жанхын зуур хадруулхад л хадмынхан маяан дээр буундаа.